Apple компаниг Америкнэгц усны хуйц зуу ям өнгөрсөн 7 өдөртөл хэрэг үүсгээ шүүхт өгсөн бага Apple компаниг монополи шинжтэй үйл ажиллагаа явуулдаг гэж үзэн сүүлийн 14 жилийн хугацаанд 3 дахь удаага шүүхт өгж байгааг аашлах заалтар. Тэгэхээр ер нь бол Apple юу болоод байна гэж. Хэдхэн сарын өмнө Apple компаниг Microsoft зах зээлийн үнэлгээрэг гүйтсэн ш 3 их 800 доллар одоо Microsoft хөтцөө явууж байна. Тэгэхэд Apple компани хувьд 2.6 эхнийд долларын үнэлгээтэй явж байгаа юм блээ. Тэгэхээр энэ хоёрын хоорондын зөрүү 400 тэрбум долларын үнэлгээтэй байна. Аа нөгөө талаас Apple компани сүүлийн 3-4 сарын хугацаанд 400 тэрбум долларын үнэлгээг алдсан гэсүг. Тэгэхээр бид өөр ихний хэсэгт Apple компанитай холбоотой томоохон өөрчлөлтүүдийн талаар ярилцъя. За хамгийн ихнийх нь бол өнгөрсөн жилээс хавхуулаад Европ хэлбоо Digital Market Act гэдэг нэг зүйлийг гаргаж ирсэн. Энийн нь юу гэсэн бэ гэхээр Технологийн гигант компанууд хيترхийн монополь шинжтэй үйл ажиллагаанууд явуулаад байна. Бид нар дижитал зах зээлийн экосистемийг дэмжих хүднээс шин инновацлог бүтээгдэхүүнүүдийг гаргаж ирэх компани жижиг компаниудыг дэмжих хүднээс энэ технологийн гигантуудыг бол юу н хязгаарлах хэрэгтэй байна. Энийг нь бол дагаж мөрдөж байгаа хууль дүрмийг нь илүү чангадах хэрэгтэй мэд нэди дүрмүүд бол танилцуулсан. Тэр ч үднээсээ өнгөрсөн жилийн намраас сахуулаад Европын холбооны улсуудад заагдж байгаа гар утснаа зөвхөн type-ийн оролттой байна гэдэг шийдвэрийг гаргасны улмаас өнгөрсөн жил iPhone 15 гар утсаа type-ийн оролттой олж өөрчлөгцсөн маш том өөрчлөлт. За дижитал маркет актийн тухайд бол 6 компанийнудад хамрагдаж байгаа. Apple, Google, Amazon, ByteDance, Meta, Microsoft гэсэн энэ хоёр компани сошиал медиа болон хайлт систем түвнес гадна а уулын технологийн салбар болон худалдааны томоохон платформд төлөв дотор багтсаж байгаа үнцэн шаардлаганы юу байсан бэ гэхээр идэвхтэй хэрэглэгчийн тоо нийтдээ 45 сая гаруй идэвхтэй хэрэглэгчтэй байх ёстой. Сүүлийн 3 жилийн орлого нь 7.5 тэрбум евронд төрсэн. За мөн зах зээлийн үнэлгээ нь 75 тэрбумын евронд төрсэн байх ёстой гэдэг шаардлагыг тавьсан байгаа юм билээ. А Apple компани үүнтэй холбоотойгоор 3 том зүйлс нь бид нар ч өмнөх дугаарууд дээр бас энэ талаар ярилцсан хамгийн том шийдвэр нь юу байсан бэ гэхээр гордовдагч талын хөгжүүлсэн аппликейшныг дэмждэг болж байгаа. Өмнө нь iPhone хэрэглэгчид болон MacBook хэрэглэгчид зөвхөн App Store дээр байдаг гэсэн зүйлсүүдийг татдаг байсан тийм. А тэгсэн чинь одоо болохоор гордовдагч талын өөр нэгэн компани хөгжүүлсэн програм болон аппликейшныг татаж хэрэглэх боломжтой болж байгаа. Энэ талаасаа хамгийн ихний iPhone хэрэглэгчдэд зориулсан App Store-ыг бол Fortnite-ийг бүтээгч Epic Games боло өөрөстэй бүтээн энэ жилдээ бол багтаад хэрэглэгчдэд нэвтрүүлнэ гэдгийг бол зарлчсан байгаа. Түүнээс гадна өөрөстэйхөө мессежний үйлчилгээ болон төлбөрийн системийг нээлттэй болгож байгаа. Энэ төлбөрийн системдэр илүү тодорхой нэг зүйлийг хэлэхэд бол нөгөө нэг Apple Pay дээр үүдэг хүмүүсийн баг бичлэг мжилгэн дээрээс айгуур харсан байна. Энэ NFC технологиг iPhone хэрэглэгч зөвхөн Apple Pay дээр л ашиглаж болдог. Өөр төлбөрийн системүүдэл бол хаалттай байдаг. Одоо жишээ нэг жишээ дурдаад ярихд бол Би нэг өнгөрсөн жил ахаа нөө хаан банкнаас зохион байгуулсан хакатонд оролцож исэн баггүй. Тэгээ тэр хакатон дээр төрүүлсэн баг нь болохоор яг тийм NFC гэр төлбөрийн <coughs> систем шийдтсэн байсан. Тэгсэн чинь тэр нь iPhone дээр болохгүй байсан. Аа яагд вэ гэвэл iPhone энийг зөвшөөрдөг Android болон өлтл систем дэх уцнууд дээр зөвшөөрдөг байсан гих гих мэдчихлээ. Ийм олон зүйлсүүдийг инновацлог шинэ бүтээгдэхүүн гаргах зүйлсүүдийг бол хааж хизгаарлаж байгаа гэдэг зүйлсүүд бол яригцаар ирсэн. За мөн Apple компани 10 жил хөгжүүлж ирсэн нэгэн томоохон төсөл, машиныхан төслийг энэ сар их хэрэгэн, гурван сар их хэрэг яг цуцлсан. Ууга цуцлсан гэж яг аль биесээр хаасан. Тэгээд нийтдээ 2015 оноос хойш хөгжүүлсэн энэ төслөө аль биесээр цосоож байгааг мэдээд энэ төсөл дээр ажиллаж байсан бүх ажилчдаа бол цомхтсан байгаа. Тэгэхээр та яагад зогсоосон байв уу гэвэл мэдээч саальбрын хөгжлөл нь бол мэдээж маш хал явчихсан. Тэгэхээр нэгэнт гүц чадахгүй гэдгийг мэдрээд зогсоосон гэж нийлэн олон хүмүүс ярьчвалээ. Аа нөгөө талаараа саяхан Apple өөрсдийн AI боיו хэм лойны хөгжүүлэлтээс илүүтэйгээр iPhone-гаар утснуудаа Google-ийн Gemini AI-г ашиглах талаар цуу яриа явсан. Яг одоогийн байдлаар бол яг альбиосны мэдээл гарахгүй байгаа ч гэсэн а яг iPhone 16-аас эхлээд iOS-ийн дараагийн апдейт зэсхлээд ч юм яг Google-ийн Gemini AI-г ашиглах төлөвтэй байгаа тим хүмүүс явсан. Тэгэхээр өнөөдрийг гарсан мэдээний дагуу Apple компаний хөгжүүлэгчдэд зориулсан WWDC арга хэмжээ ол 6-р сарын 10-нд зохион байгуулагд####сан байлаа. Тэгэхээр яг энэ арга хэмжээндэр Apple компаний iOS үйлдэл системдэр хэмэл ойтой холбоотой хамгийн том твшл ирж магтдаг вэ гэсэн маш өндөр хүлээлттэй байгаа. Харин энийг нь Apple компани өөрсдөө хиймэл оюуны модулийг хийж чадах уу эсвэл ямар нэгэн компанитай хамтарч хийж чадах уу гэдэг нь одотолтол тодорхой биш байгаа. Энэ нь энэ дэр Google ч орж ирж олон, Anthropic ч орж ирж олон, OpenAI ч орж ирж олон. За дараагийн өнгөрсөн 7 оногт яригцсан хамгийн чухал зүйл юусэн бэ гэхээр Америк нэгдсэн улсын хойлц уу ям Apple компанийг шүүхт өгсөн. За энэ хуу шүүхийн үндсэн гол шалтгаан нь юу вэ гэхээр Apple компани өөрсдийнхөө экосистемийг бус бүтээгтвүүнийг хязгаарлаж ба юмлдаг хамгийн их онцлсон зүйл нь шинээр бүтээгтүүн гаргаж байгаа компаниуд супер аппликейшн хийх боломжийг хязгаарладаг. Яагаад вэ гэвэл тэдэр дээр тавьж байгаа төлбөрийн систем, шимтгэлүүд нэтрэхи өндөр байна. Тэгээд тэр шимтгэлүүдээс болоод илүү инновацлог бүтээгтүүн, илүү хямд бүтээгтвүүнийг хэрэгжүүлэгчдэд санал болох дээр бол а саад тотгор болж байна гэж бол үндсэн үдсэн байлаа за мөн 2019 оноос хойш нэг судалсан юм байна нийтдээ 88 мянган хуудас бүхий баримт бичгийг бол одоогоор ил олгоод байгаа тэрхүү баримт бичигдэр түрүүний хэлсинчлэн онцлог хоёр зүйлсэн нэг нь бол сайн нээлсэнчлэн экосистемэл өөрсдийнхөө экосистемийг дэмжээд байна за хоёр дахь нь болохоор Apple компани зөвхөн өөрт нь хо бүтээгтүүнүүдийг хөвжлээ хэрэгжлэгчдэд санал болгодог. Нэгэн жишээ татчихвол юу болох вэ гэхээр дөнгөс өнгөрсөн саруудадас Spotify болон Epic Games-ийн гомд толтой холбоотойгоор шүүгийн шийдрүүд аяг үх ярагцсан шүүдээ. Spotify ялангуяа энэ хөгжмийн music streaming салбарт бол Apple Music Apple компани өөрт нь Apple Music-ийг илүү хэрэглэгчдэд санал болгоод байна гэнтэй холбоотойгоор а Apple компани торгуулах шийдвэр гарсан байгаа хоёроос 3 жилийн хугацаатай шүүхийн процесс мэдээж явагдат н Apple компани зүгээс за бид нар энэ урт хугацааны шүүхийн үйл ажиллагаанд бол одоо эртнээс ингээд бэлдэнэ бид нар өөрсдийнхөө талыг хамгаалнаа гэдгийг бол илэрхийлчихсэн байгаа нөгөө талаасаа Apple компани өөрөө инновацлог цоошин бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компани мөн өв гэхээр бас биш тэгэхээр Apple компани өмнө нь бэсэн дөнгөж гарч ирж байгаа шинээр тренд эхэлж байгаа зүйлсүүдээс гэдэг хүлээж хүлээж аагад хамгийн сайн загваруудыг бол танилцуулж чаддаг тийм хамгийн сайн хэрэглэгчдэд хамгийн тохирсон загваруудыг танилцуулж чаддаг одоо MacBook iPad гэдэг ч ға... юм уу тийм нөгөө талаасаа бид нар одоо эндээс юу гарч болох вэ гэхээр хиймэл оюуны технологи хэтэрхий хурдан хөгжиж байгаа учраас Apple компани анхудаа ийм шин трендээ араас хөөцөлдөж эхэлж байна. Өмнө нь хийжээч ийм шин тренд гараад одоо жишээ нь ухаалаг цагнууд гараад ингээи 2 3 жил болцсон байсан ч гэсэн Apple байж байжгаада iWatcher нélэн дараан танилцуулжсэн Pad ч их сая ялгаа багхгүй тий. Тэгсэн ч энэ удаад бол онгоот химил ойунаас айл олох хоцрохгүй байхыг ирмэлцэж байгаа юм. Иймэрхүү дүр зургууд бол ажиглаад байна. За өчигдрийн мэдээллээр болохоор хамгийн сүүлд Apple Google-ийн толгой компани болох Alphabet за Meta гэсэн 3 компаниг Европын алба шүүхэд хэрэг үүсгэсэн байгаа. Европ Элбол бос мөн эдэл энэ кампануудыг бол монополи шин чанартай үйл ажиллагаа явуулж байна гэд энэ нөгөө нэг дижитал маркет актийн хэрэгжилттэй холбоотойгоор бол үүсгэсэн байгаа. Хэрвээ энэ шүүхийн шийдвэр эцэлэгдвэл дээд тал нь жилийн орлогын 10 хүртх их хуваар торгуулах заа мөн цаашлаад Европ Элбооны ээ үйл ажиллагаа тэр чигээр нь зогсоох гэдэг шийдвэрүүд л авч магадгүй юм бэлээ. Тэгэхээр Apple компани нэлээд асуудалтай байна. Тэгээ чи oasis ер нь бол Apple-ийн бас үнэн чирэглэгч нарын нэг ялангуяа тийм нотбүк MacBook-ыг бас хэрэгэлдэг. Тэгэхэр бас энэ мэдэнүүд дээр Apple ер нь сүүлийн 2-3 жил инновацлаг цоошин бүтээгдсэн гаргахаа болчоод байна. Ялангуяа дизайнч гэсэн яг ижлэхэн байгаа тийм чинь дэр өөр хэр санал нийлж байгаа. Өтртөлтөр бол хүн санал нийлж байгаа. Анх iPhone 2007-нд гарч ирэхдэл бол бүүн болжсэн бол тэгээ тэрнээс хойш сая саяний Vision Pro-гос бусад А биш мөрөг истоцвол ер нь шинэ бүтээгтүүнтэй танилцуулах болцсон. Дандаа л яг зах зээл дээр байдаг бүтээгтүүнүүдийг илүү аа юу гэхтэй илүү яг төвс олоход тэгээд яг өөрсдөө хоороо гаргаж ирдэг болчихсон. Ямар нэгэн шинэ технологи, шинэ инновац танилцуулах хэрэвсө болцсон. Сүүлийн жилүүдэд ялангуяа яг Стив Джобсыг өөд толсноос хойш аа Тим Кук компаний удирдлага авснаас хойш тийм болчихсон. Одоо зарим Shinjiichiro haveд Apple Vision Pro Team Cook-ийн гоцлог цахирлын албан тушаалд хийгд байхтай хийсэн хамгийн инновацлог бүтээгдэхүүн хүртэл байж магадгүй гэж яригддаг аашуд Apple Vision Pro нэрээр энэ жилээр Канадад худалдаалагдаж эхлэх юм билээ. Энэ оны сүүл гэхэд ер нь Канадад худалдаалагдаж эхлэх юм билээ. Тэгэхээр Европын олон болон Ази Тв үүд рүү дараа жилээр худалдаалагдаж эхлэх юм билээ. Тэгэхээр Монгол руу ч гэсэн яг албан ёсоор бас нүлэн удачтай л орж ирэх юм шиг байна. Гэттэ зарим нэг дэлгэрүүд бас хотдол тааж эхэлсэн байлаа.